Иргэдийн хувьд 2040 он хүртэлх хөгжлийн ерөнхий төлөвлөгөөнд гэр орооллыг инженерийн шугам сүлжээнд холбох, цэцэрлэг сургууль, эрүүл мэндийн соёл, спортын хүртээмжийг нэмэгдүүлэх, автозам, дугуйн зам, автомашины зогсоолыг нэмэгдүүлэх зэрэг саналуудыг эрүүлжээ. Улаанбаатар хотын 2040 он хүртэлх хөгжлийн ерөнхий төлөвлөгөөнд тусгасан зарим ажлаасан дурдвал автозамын сүлжээг шинчилэн сайжруулах бөгөөд төлөвлөлтөөр 1338.2 км автозам төлөвлөжээ. Мөн төвжирлийг бууруулах зорилгоор нийтийн тээврийн салбарыг олон төрөл болгох шаардлага хангахгүй барилга байгууламж, хотын төвийн болон гэр оролтын нутаг дэвсрэг дахин төлөвлөж хөгжүүлэх зэрэг багтжээ. Тэгэхээр эргээд харахаар хоёр талын асуудал яригдж байгаа. Нэг нь одоо иргэний өмчийн асуудал яригдж байгаа. Нөгөө талдаа замын хөдөлгөөний хууль тогтоомжийн асуудал, нийслэлийн хөдөлгөөний асуудал. Тэгэхээр энэ дээр бол ажлын хэсэгтээ нэгдүгээр би талархал илэрхийлье. Нилээдгүй бас судалгаа хугацаа шаардсан нэлээд том асуудал. Гэхдээ маш чухал одоо зүйлийг хөндөж байгаа гэдэг утгаараа. Тэгэхээр хэдүүлээ шийдвэр гаргаж өгөөд хууль зүйн сайдад хандах юм. Хуралдаан нар мөн нийтийн элбэр газрыг хамгаалах талаар авах зарим арга хэмжээний тухай тогтоолын төслийг хэлэлцлээ. Нийслэлийн газар зохион байгуулалтын төлөвлөгөөний нэмэлт өөрчлөлтөд 17 байршлын 10.64 га газрыг тодорхойлон нийтийн элбэр газар давхаар тусгасан байна. Энэ хүү одоо үйлчилгээ бол байх ёстой гэдэг санал дээр бол нэгдсэн байгаа. За мөн одоо зарим гишүүдээс бол төр хамтарсан эсвэл төрийн өмчт аж ахуй нэгжээр үйл ажиллагаа эрхлүүлэх гэдэг ийм одоо бас санал ирсэн. За автозамын санд уг үйлчлэгийн төлбөрөөс тодорхой хувийг төвлөрүүлдэг байя гэдэг саналыг ирүүлсэн. За гэрээ цагдааг бас ажилуулъя. За мөн жолоочд урдсан утсаар мэдгдсэний үндсэн дээр зөөж шилжүүлдэг байя. За автомашин ач холбогдлын ач холбогдлыг сурцсан сургалт сурсгааны ажлыг зохион байгуулъя. За зөрчил гаргасан жолооч зөрчлийн тухай хуулийн дагуу хариуцлах тооцдог бай. За ачиж журамлах үйл ажиллагаа явуулах гудамж замуудыг шинчлэх, за төлбөрийн хэмжээг анхаарах цагийн хязгаарлалтад оруулах гэх мэт гсэн ийм одоо саналуудыг бол манай ажлын хэсгийнхэн гаргасан. За эдгээр элбэр газарт бичил цэцэрлэг байгуулж нэг хүнд ногдох ногоон байгууламжийн хэмжээг нэмэгдүүлэхээр зорж байна.